Хэвлэл урд чуулганыхаа нийтгэж та бүхэнд шинэ оны баярын мэндийг хүргье. 2020 оны хамгийн эхний мөргөл ирсэн байна. Тэгээ үнэхээр эзэн та бүхнийг 2019 онд гайхамшигтайгаар удирдах, өрөөж, өөрчилж, босгон байгуулсан гэдэгт итгэлтэй байна. Амен. Ер нь та нар айгүй өөр харагдаж шүү өнөөдөр. Анзаараад ирсэн чи айгүй өөр бас харагдаж. Энэ бол бас Бурхны гайхамшиг юм байна гэж бодож байна. Амен. 2020 онд эзэн бас өшөө илүү биднийг удирдах болтугай. Эзэн 2020 онд өшөө илүү их биднийг босгон байгуулах болтугай. Нэг зүйлийг дурдж, эзнийг бас алдаршуулж та бүхэндээ бас талархахыг хүсэж байна. Тэр юу гэхээр эвэл урд чуулган маань үнэхээр үйлчлэгч цуглаан юм аа гэж. Амен. Эвэлийн урд чуулган эзнэр гайхамшигтай тослогоо авсан. Энэ бол үйлчлэлийн тослогоо байна гэж харагдаж байна. Бид үйлчлэлийнхаа төлөвлөгөө, үйлчлэлийнхаа зохион байгуулалт гэдэг зүйлсийг эргээд харахаар маш их зүйлсүүд байдаг. Тэгээ зарим сард бараг 14, 15 ширхэг хийх хүн бидэрт байж идэг. Тэгээ сар болгон алгасахгүй бид нэр үйлчлээд үйлчлэлээс үйлчлэлийн хооронд бид нар өссөөр л. Цуглааных маань хэсэг итгэгчдэр ч гэсэн одоо яг Христийн чойр цуглаанд одоо ч гэсэн яг үйлчилж байгаа. Тэгэхээр үнэхээр эзэн биднийг гайхамшигтай хүч чадал дотор тэр үйлчлэлийн үр жимсээр удирддсан байна гэдгийг тунхаглахтаа маш их баяртай. Нийгэмд эвэл урд чуулганы итгэгчдэр маань бүгдээрээ амжилттай байж Христийн гэрлийг цацруулж бид эзнийг тунхаглаж байгаа. Энэ бол Бурхны хүсэл. Амен. Ганцхан чуулган дээр биш. Бидний ажил, бидний гэр бүл, бидний найз нөхөд бүх талбарууд дээр эзэн биднийг удирдах тэр гайхамшигтай өөрийн зарламын ажлыг биднээр дамжуулан хийж байна. Эвэл урд чуулган бол гайхамшигтай зүрстгэлээр өргөгч цуглаа. Амен. Бид харамлдаггүй, бид харин харамгүйгээр эзний алдар хаанчлалын төлөө өргөж чаддаг зүйл. Үүнийг бид өөрсдийнхөө амьдралаас хараа мэдчих. Эзэн биднийг гайхамшигтайгаар үргэлж өрөөдгөө. Энэ бол эзэнт талархсны маань үр жимс юм аа хтусараа. Тэг үнэхээр энэ 2020 онд эзэн биднийг дахин шинчлэн сэргээж босгон байгуулах болтугай хэмээн өрөөж гинэ. Амен. Бидэнд маш гайхамшигтай нэг уламжлал байдаг. Тэр юу вэ гэхээр оны сүүлчийн мөргөл буюу 12 сарын 31-ний 24 цагт цуглаан дээр он гаргах ийм уламжлал байгаа. Тэгээд анзаарч явах ерөн цуглааныхан маань ээлжээрээ за энэ жил он гаргасан юм чинь нэг жил гэртээ гаргая тэгээд цуглаан дээр гаргая гэд ээлжлээд ах шиг байгаа юм л да. Тэгэхээр оны сүүлчийн мөргөл дээр бид нар хийдэг нэг чухал зүйл маань юу байдаг вэ гэхээр бид нар яг шинэ он гарч байгаатай холбогдуулаад энэ ондоо бид нар эзэнд ямар залбирлыг илүү их өргөхийг хүсэж байгаа юм бэ? Тэгээ эзнээс юу залбирахыг хүсэж байгаа? Эзэнтэй хамт юунд хүрсэн байхыг бид нар зорж байгаа. Эзэн бидний амьдралд өөр ямар шин зүйлийг хийсэн байгаасаа гэж хүсэж байгаа вэ гэдэг талаараа бид нар бичдэг. Тэгээ бичээд баясгалан пасторт хураалгаад тэгээд дараа жилийнхаа яг он солигдох мөч тэр бүтэн жилийнхаа өмнө бичсэн тэр төлөвлөгөө, тэр одоо зорилгоо, тэр цаасаа аваад тэгээ уншдаг байгаа. Тэгээд энэ бол маш гайхамшигтай цаг байдаг. Энэ цаг бол Бурхныг алдаршуулах цаг байдаг. Яг тэгэхээр бид нар бичсэн учраас тэр бичсэн зүйлсүүд дотор маань өөрчлөлт орсон байдаг учраас бид эзнийг алдаршуулдаг. Амен. Тэгээ бид зүгээр л за 19 он өнгөрлөө 20 он гарлаа. За 20 он өнгөрлөө 21 он гарлаа гэл ингээл яваад байвал заримдаа бидний амьдралыг эзэн юу хийж байгаа юм бэ гэдгийг бид нар харж чаддаггүй. Ганц хоёр том нэг бодиттой өөрчлөлт нэг зүйлсийг харахтаа за эзэн ивэс юм байна. За би амьд байгаа маань Бурхан намайг өрөөж байгаа маань гэж нэг өнгөцгөнд өгнөх боломж юу нь л байгаа. Харин яг цуглаан дээр ирээд яг бичсэн зүйлээ жилийн өмнө бичсэн зүйлээ аваад яг тэрийг унших үед эзэн яг өнгөрсөн жил миний зүрхийг ингэж хөдлөж ижээ. Ийм зүйлийн төлөө зохилуулж ижээ гэдгийг хараад одоо эзэн намайг ингэж өөрчилсөн байгааг бид нар харахтаа яах вэ? Эзнийг алдаршуулдаг байгаа. Амен. Тэгэхээр магадгүй нэг ч удаа оны сүүлчийн мөргөлд оролцож үзээгүй, цуглаан дээр он гаргаж үзээгүй хүн байгаа бол 2020-с 21 оны тэр шилжих жил та бүхнийг бас оролцоорой гэж ятгаж байна. Тэр нь цаг хугацаа бол айгүй хурдан шүү дээ. Юу жилийн дараах юм яриад байгаа гэж бодож магадгүй. Гэтэ айгүй бол удахгүй бол ингэж жил болчихно да тий. Одоо бол цагаан сар айгүй хол санагдаж байгаа шүү дээ. Гэтэ одоо тэгээд удахгүй бас тэгэл золгоол явж явах байх л та. Тэгэхээр бид нар цаг хугацааг алдалгүйгээр Христ дотор та бүхнийг бас төлөвлөж эзэн дотор түүнтэй хамт алхаасай гэж уриалж.
Амен. Тэгэхээр Бурханаар тогтоогдсон цаг хугацаа бидэнд үргэлж боломжуудыг олгож идэг. Ялангуяа оны сүүлчийн мөргөл бол ялангуяа он гарах тэр мөч бол за цуглаан дээр эргүүж байсан тамууд гэртээ гэр орондоо он гаргаж байгаа. Он гаргах энэ мөч бол ерөөхдөө дүгнэх цаг ба. Хүн болго. За би өнгөрсөн онд хэр амьдэрсэн? 2020 онд би яах вэ гэж. Хүн болгон төрсгөлдөө тодорхой зүйлсүүдийг бид нар яах вэ? Төлөвлөж байгаа. Гэвч бид нар төлөвлөхөөс урдж ер нь өнгөрсөн онд би юу хийсэн бэ гэдэг бид нар яг үүн дээр маш их фокусаа тавьдаг байхаа гэж бодож. Зарим нь харамсалтай, зарим нь харамсалтай. Би ингэх байсан байна, мартцсан байна да гэж бодож явах тэр тохиолдлууд яах вэ? Бидний амьдралд байдаг. Гэтэ би та бүхнийг өнөөдөр эзний үгээр ятгахыг хүсэж байгаа. Энэ юу вэ гэхээр өнгөрсөн зүйлийг хамтдаа өнгөрсөнд нь орхитгоё. Амен. Харин хамтдаа одоо шинэ зүйлийн төлөө тэмүүлцгээе. Хамтдаа эзнээс шинэ зүйлийг зорьцгоё гэж та бүхэн уриалж. 2 дугаар Коринт номын 5 дугаар бүлгийн 17-оос 21 дугаар ишлэгийг би та бүхэнд уншиж байна. 2 дугаар Коринт 5-ын 17-оос 21. Тиймээс хэн нэгэн нь Христ дотор байвал тэрээр шинэ бүтээл мөн. Харах тун хуучин өнгөрч шинэ болсон байна. Энэ бүхэн Бурханаас ирдэг бөгөөд тэрээр биднийг Христээр дамжуулан өөртөөгөө эвлэрүүлв. Ийхүү эвлэрлийн үйлчлэлийг бидэнд өгчээ. Учир нь Бурхан дэлхийг Христ дотор өөртөөгөө эвлэрүүлж тэднийг эм бурууг эс тооцсон ба эвлэрлийн үгийг бидэнд даалгасан билээ. Иймээс бид Христийн төлөө хилцэн сайд юм аа. Бурхан биднээр дамжуулан ятгах байгаачлан Христийн төлөө та нараас бид гуй. Бурхантай эвлэрцгээ. Нүглийг үйл мэдгч түүнийг бидний төлөө тэрээр нүгэл болгосны учир түүний дотор бид Бурханы зөвхт байдал болох юмаа гэж хэлсэн байна. Амен. Маш гайхамшигтай гэсэн. Тиймээс хэрв хэн нэгэн Христ дотор байвал тэрээр шинэ бүтээл мөн гэж хэлж. Та нар шинэ гэж хэлэхгүй юу? Та бүхэн бол шинэ бүтээл юмаа гэж тунгаглахыг хүсэж байна. Гэтэ хизээ хамтдаа Есүс Христэд анх итгэжсэн үеэ эргээд харъя. Бидний амьдрал ерөнхийдөө бол яг эсэргээр өөрчлөгддөг. Христчин хүний төлөвлөж бодож сэтгэж байгаа зүйлсүүд үйл итгэгч хүний бодож төлөвлөж сэтгэж байгаа зүйлс хоорондоо маш их ялгаатай байдаг. Итгэхээс өмнө бид нар юу бодож амьдэрдэг байсан бэ? Христийг хүлээж авахаас өмнө бид нар хэрхэн алхаж юунд эзэмдүүлдэг байсан бэ? Бид нар маш тодорхой мэдчихэв. Энэ бол муу сүнсний зам байсан. Тийм биз? Энэ бол сатаны хаанчлал, муу сүнсний хүлээс байсан. Бид нар хинээч хэлүүлэхгүй маш тодорхой мэдчихэв. Магадгүй зарим нь итгэхээс өмнөх амьдралаа бид нар эргэн дурсан санахыг ч хүсдэггүй байх. Тимч таатай, тимч сайхан, тимч аятайхан амьдрал байгаагүй байх. Харин одоо бид Христийн замаар алхагч хүмүүс. Одоо бид Христийн замаар алхагч хүмүүс. Та хүнд итгэлтэй байна уу? Хажууд байгаа найзтай хэлэхгүй та бол Христийн замаар алхагч хүн гэдэг. Гэхдээ бид Христэд итгээд түүнийг хүлээж авснараа бид нар хараахан төгс болчоогүй байгаа. Тийм биз? Хараахан төгс болчоогүй байгаа. Хараахан бид нар гэгэрээд нирван дүрийг бол бид нар олоогүй байгаа. Харин бидний амьдрал Христтэй хамт, түүнтэй хамт эзний замаар өдрөөс өдөрт шинчлэгддэг амьдрал юм аа. Амен. Иймээс бидэнд харуулсал, иймээс бидэнд дахиад нэг өөрчлөгдөх алхам үргэлж хэрэгтэй байдаг. Үргэлж хэрэгтэй байдаг. Ер нь бол 2020 он буюу шинэ он гарсантай холбоотойгоор би та бүхнийг нэлээд их шийдвэрүүдийг гаргасан байх гэж бодож байна те. Миний хувьд бол одоо дахиад турнаа гэж шийдсэн байгаа. Гэтэ энэ шийдвэр манд цагаан сарын хүртэл бити хойшлогдосоо гэж хүсэж байна. Их баг хэмжээгээр бид нар бүгд тодорхой зүйлсүүдийг бид нар одоо шийдэж байгаа хэрэгтэй. За би нэг юм өөрчлөлт гаргая гэж те. Тэгэхээр монголчууд бидэрт ер нь нэг баярууд аягүй их байдаг учраас бидэрт нэг юм үргэлж шинээр эхлэх хүч байд юм шиг байна тий. За он гараад эхлэе гэж хэлсэн аа мартцсан тий.
Тэгвэл за цагаасаар тий одоо яалтчгүй одоо турхаж байгаа хүмүүсийн хувьд бол бууз гэж асар том дайсан байгаа шүү дээ тий. Тэгэхээр за яг цагаасараас хойш ерөнхийдөө турья гэдэг ийм бодол бид нар хөтлж магад. Ямар тааш бид нар яг он гарснаас хойш маш их шийдвэрүүдийг гаргасан бахаа гэж бодож шүү. Тэгэхээр би та бүхнийг илүү их тий та итгэж та бүхний зүрхсэтгэл байгаа эдгээр шийдвэрүүд илүү их сүнслэг байх болтугай гэж өрөөж. 2019 онжонгоо чимээгүй цагаа хийгээгүй бол ах トゥ сар одоо яг боломж байна бид нарт. Амен. Чимээгүй цагаа хийцгээ яа гэд. Тэгэхээр яг оны ихэнд хэлж байгаа учраас та нарт айгүй юм ихтэй сонсгож байгаа зү тий. За энэ чинь шинэ он байна да гэл тий. Бас нэг ихтэй даа гэл тэгж санагдчих. Гэтэ бас амаргүй гэдгийг бид нэр өнгөрсөн оноосоо бид нэр ихэд харсан тий. Хэцүү. Ялангуяа энэ дэлхий дээр муу сүнс байсаар байгаа учраас ялангуяа сүнслэг шийдвэрүүдэд бид нар маш их тэмцэл, маш их эсэргүүцэлтэй тулгардаг. Гэхдээ өнөөдөр Бурханаас бидэд өгж байгаа үг бол эзэн биднэрт үргэлж боломжийг олгох юм аа. Амен. Өдөр болгон бидний өмнө цоо шин боломжууд байдаг юм аа гэдэг цөмөөр хараасаа гэж хүсэж. Заавал он эхлэхээр биш. Тийм үү? Бурханаас танд бүтээгдэж, эзнээс танд зөвшөөрөгдсөн яг өдөр болгон бидний амьдралд боломж юм аа гэдэг харах хэрэгтэй. Цөмөр хамтдаа хэрэгцүүлээд багах хугацаанд ч гэсэн дүгнээсэ гэж хүсэж байгаа. Та 19 онд яг сүнслэг төлөвшөлт дотор та юу зорж исэн бас та түүндээ хүрсэн байна уу гэж. Та эсийн мүлгийн ахлагч байж болно. Та үйлчлэлийн эсхийн ахлагч байж болно. Та эсийн мүлгийн гишүүн байж болно. Та магадгүй шинэхэн итгэж байгаа. Эсвэл та итгээд олон жил болсон байж болно. Гэхдээ л би яг юун дээр алдсан юм бэ гэдгээр хамтдаа дүгнэ харцгаая гэж би та бүхний ятахыг хүсэж байна. Бид нар өдөр бүрэн алддаг. Алдаа болгон төгсгөл биш гэдгийг бид нар сайн мэдэх хэрэгтэй. Харин эзэн маргаашийг надад зөвшөөрсөн нь энэ бол дахин надад байгаа тэр боломж юм аа хэмээн бид нар харах хэрэгтэй. Амен. Библийн эсхийг би та бүхэн дахин сануулъя. Тиймээс хин нэгэн Христ дотор байвал тэрээр шинэ бүтээл юм аа гэж хэлсэн. Тэгэхээр Христ итгэж бидэрт нэг цоо шин болдог гайхамшигтай өрөөл байдаг баг. Амен. Өнгөрсөн хамаагүй одоо Христээр бид нар дахин шинжлэгдэх боломж бид нар яах вэ? Үргэлж байдаг баг. Энэ нь яг ямар үед юм бэ гэхээр Христ дотор байвал гэж эзэн хэлж. Амен. Есүс ингэж хэлээг. Одоо та нар бүгдээрээ шинэ ингэж болоо гэж хэлээгөө. Харин та нар яах вэ? Христ дотор байвал та нар шинэ бүтээл юм аа гэж хэлсэн. Энэ Бурханаас бидэрт өгж байгаа нэгүсэл биш гэж юу? Эфес номын 5:16 дээр ерөөхдөө хэлсэн цагийг авар гэж хэлсэн. Сүүлийн шинэ орчуулга дээр болохоор цагийг үнэл гэж хэлсэн. Учир нь өдрүүд нь бузар булаа юм аа гэж хэлсэн. Нэг талаасаа цаг хугацаа. Бурханаас бидэнд өгсөн цаг хугацаа гэдэг нь боломж байдаг. Эзний нэгүслийг бидэрт харуулж идэг. Дараачийн өдөр бидэрт Бурханаас өгөгдөх олон өдрүүд байгаа учраас энэ өдөр болгон бидэрт боломж гэдгийг харж байгаа учраас энэ бол яг нэгүсэл хэмээн бид нар ойлгох хэрэгтэй. Учир нь эзэн биднийг өнгөрүүлж байна. Эзэн биднийг дэвчж байна. Эзэн биднийг хүлээж байна гэдэг ийм Бурханы нэгүсэл байна гэсэн. Харин нөгөө талаасаа эзэн хэлэхдээ цагийг авраа гэж хэлсэн. Учир нь өдрүүд нь бузар булаа юм аа гэж хэлсэн. Хэрвээ танд оногдсон байгаа эдгээр цаг хугацааг Бурханы дотор байж өдрөөс өдөрт шинжлэхдэггүй юм бол шинжлэлийн төлөө өнгөрүүлэхгүй юм бол нөгөө талд эдгээр өдрүүд нь биднийг муу сүнсний замаар ялзруулахын тулд үргэлж урсаж байдгаа гэдгийг харуулж. Тэгэхээр ах トゥ сараа бидэрт хоёрхан сонголт байна. Эхнийх нь бид нар Бурханаас бидэд өгөгдсөн боломж хэмээн цаг хугацааг үнэлж бид нар хариуцлагатай байж бид нар Бурхан дотор алхваас бидний амьдрал түүний дотор үргэлж шинжлэгцээр байх болно. Та үргэлж шинээрээ байх болно. Амен. Харин бид нар хайхрамжгүй хариуцлагагүй байж бид нар баярын хооронд шийдэтж байгаа юм шиг, шийтгэж байгаа юм шиг нэг удаа алдаа гаргахтаа шууд дараачийн оныг хүлээж идэр те. Одоо 20 онд нэг шийдвэр гаргаснаа нэг бүтлэнгүүд за 21 оныг хүлээх ч юм уу. Энэ бол ах トゥ сараа цагийг үнэлэхгүй байгаа. Цагийг ашиглахгүй байгаа.
эзний нэгүслийг хүлээн авахгүй түүний дотор амьдрахгүй байгаагийн илэрхийлэл юм аа хтусараа. Бурханаас бидэд өгсөн эдгээр цаг хугацаа бид маш их золиостойгоор олцсныг та бүхэн битгий мартаарай. Эдгээр өдрүүд зүгээр л урсж идэг, зүгээр л өнгөрж идэг. Болох ёстой юм, болох ёстойгоор болж идэг өдрүүд биш юм аа. Энэ бол Бурханаас бидэнд маш их үн цэнээр олцсон өдөр юм аа. Амен. 18 дугаар ишлэгийг би уншиж өгье. Энэ бүхэн Бурханаас ирдэг бөгөөд тэрээр биднийг Христээр дамжуулан өөртөөгөө эвлэрүүлв. Ийхүү эвлэрлийн үйлчлэлийг бидэнд өгчээ гэж хэлсэн. Учир нь Бурхан дэлхийг Христ дотор өөртөөгөө эвлэрүүлж тэдний гин бурууг эс тооцсон ба эвлэрлийн үгийг бидэнд даалгасан билээ гэж хэлж. Энэ ямар гайхамшигтай нэгүсэл байх туснараа. Бидэнд энэ их боломж, энэ их нэгүсэл, энэ их ивэлийг Бурхан Христээр дамжуулан өөрөө бидэнд аль хэдийн өгсөн юм а гэж хэлж байна. Амен. Бид нар амьдралаасаа боломжийг хаах биш, харин Бурхан аль хэдийн тэр боломжийг бидний амьдралд тавьсан байна гэж хэлээд байгаа. Бид нар зүгээр тэр боломжоос атгаж авах хэрэгтэй гэж хэлж. Тэрнээс биш бид нар боломжийг хаагаал мохор сүсэг, ялдарсан шашин шүтлэг тэдгээр төөрөлдөж автаж явах биш, төөрөлдөж бид нар төөрж явах биш, харин Бурханаас аль хэдийн бидэнд өгсөн энэ боломжийг, энэ эвлэрлийг хүлээж авах ажил бидэрт үлдсэн байна гэж Библи бидэрт хэлж байна. Амен. Тэр ч байтугай. Тэдний гин бурууг эс тооцсон ба эвлэрлийн үгийг бидэнд даалгасан юм а гэж хэлж байна. Эхлээд бид нар Бурханаар сонгогдоод түүнд итгэх итгэлээр дамжуулж Христээр бид нар эвлэрэл болсон гэж хэлж. Өөрөөр хэлбэл бидний гим нүгэл өнгөрч харахтун бид нар яасан бэлээ? Цоошин бүтээл болсон гэж хэлсэн. Тэгвэл бид нар цоошин бүтээл болсон юм бол, бид нар Христийн замыг олсон юм бол, бид нар Бурханаас бидэд өгсөн цаг хугацааг хариуцлагатайгаар түүний дотор байж өнгөрүүлэх ёстой юм бол, энэ нь ганцхан бидний төлөө биш, үргэлжлүүлээд энэ үгийг Бурхан бидэрт бусдын төлөө даалгасан юм а гэж хэлж байгаа. Хариуцлагатайгаар мэдэгдэж байна. Бид зөвхөн өөрсдийнхөө төлөө биш, харин өөрөө л бусдын төлөө Бурханы үгийг хүлээн авсан. Бурханы амар тайван ба эвлэрэл, түүний гайхамшигтай нэгүслийг бусдад сонхоглохын тулд тэр үгийг хүлээн авсан гэж хэлж байна хтусараа. Амен. Ер нь бид нар дараачийнхаа алхмуудад хөдлөх тэр хүч нь юу болдог вэ гэхээр би ганцхан өөрийнхөө төлөө биш, бусдын төлөө ч гэсэн амьдарч байгаа юм байна гэдгийг мэдэх үедээ бид нар илүү хүчтэй болдог. Тийм биз? Этик их хүн л магадгүй үүнийг ойлгох бах. Залуу хоёр хос амьдарч байхад тэдний амьдрал нээх их зүйл хэрэггүй. Тийм үстэй. Нээх их зүйл хэрэггүй, хойлох юм биш. Заримдаа ихнэр хвтэрийн амьдралыг тэгж харагддаг л да. Хойлох нь. Нээх их зүйл хэрэггүй. Гэхдээ гэрлэлтийн амьдралын дараа тэдний амьдралыг дахин нэг шат алхах хүч нь юу болдог вэ гэхээр үр хөвгт юм байна гэж ойлгож байгаа миний. Тийм биз? Үр хөвгт. Үр хөвгт гэдээ хэлэхгүй юу? Та бүхэн бүгдээр үр хөвгтийн төлөө одоо амьдарч байгаа, хичээж байгаа, зүтгэж байгаа гэдгийг би маш сайн мэд. Тэгэхээр бидэнд үр хөвгт байгаа учраас бид нар илүү хичээх хэрэгтэй байна, бид нар зүтгэх хэрэгтэй байна гэдгийг мэддэг юм бол одоо Бурханаас үнгүүгээр өгөгдсөн энэ нэгүсэл аврал ганцхан миний төлөө биш. Надаар дамжуулан дараачийнхаа бас аврагдах хүмүүсийн төлөө эзэн намайг сонгон дуудсан, бас хайрлсан, надад энэ боломжийг өгсөн юм байна гэдгийг та нар ухаараач гэж ятгах. Амен. Энэ миний төлөө биш, ганцхан миний төлөө биш. Бас өөрөө л бусдын төлөө юм байна гэдгийг өнөөдөр эзэн бидэрт маш тодорхой хэлж байна. Эвэл ур чуулганы итгэгч та бүхэн 2020 онд Христ дотор түүнтэй хамт алхаад зогсохгүй. Бас өөрөө л бусдыг сайн мэдээд манлайлагч нар, сайн мэдээнд чиглүүлэгч нар байгаарай. Эзний үгэнд хариуцлагатай итгэгч нар байгаарай гэж уриалж. Бид нар 19 онд чамгүй итгэгч нар, чамгүй олон хүмүүст бид нар сайн мэдээ тараас. 2019 оноос пасторын зүгээс миний хувьд амжилттай гэж дүгнэж хүлээж авах нэг зүйл маань юу байсан бэ гэхээр энэ бол авралын давлгаа хөтөлбөр байсан. 2019 онд бид нар цоошин сургалтыг оруулж ирсэн. Энэ юу вэ гэхээр Христийн сайн мэдээг бусдад яаж эмх зэгцтэй, ойлгомжтой, тодорхой ярьжтэй, өөрөө ч гэсэн хэрхэн итгэлтэй ярих вэ гэдэг талаарх сайн мэдээний сургалт байсан. Энд ч сурсан хүмүүс байгаа. Залуучууд маань дийлэнхэн сурсан, ялангуяа альфа хөтөлбөрт маш олон залуучууд сайн мэдээ тараасан. Энэ маш амжилттай байсан.
Ялангуяа Христийн чойр цуглаанд бид нар очихдоо тэ 80 хүнд яг энэ системийнхаа дагуу, яг энэ сургалтынхаа дагуу сайн мэдих тараасан байсан. Жил болгон бид нар авралын зараар явдаг те хөдөө орон нутагт очдог. Өмнө жилүүдэд ерөөхдөө ямар хандлагатай байсан бэ гэхээр залуучууд маань жоохон ичдэг, жоохон айдаг, жоохон итгэлгүй байдаг. Тийм байсан. Харин сая 19 онд яг энэ сургалтыг сурсны дараа бол залуучууд маань маш их сайн мэдээ тарах хүсэл тэмүүлэлтэй болсон. Амен. Энэ бол Бурхны өрөөл хэмээн тунхагламаар байна. Тэгэхээр 2020 онд хамтдаа энэ амжилттай бас баттгаарай гэж хүсэж байна. Авралын давталгаа сураагүй хүмүүс байгаа би та нарыг заавал сураарай гэж ятгаж байна. Өөртөө итгэлгүй хэл ярианы эвэлдэггүй хүн байсан ч гэсэн энэ сургалтыг сурсны дараа эзний сайн мэдээг тарах тэр зүрхэн цохилдог байгаа. Тэгэхээр ахтуусараа бид цоорганц өөрсдийнхөө төлөө биш харин эзний үгийг хүлээн авсан итгэмжтэй үйлчлэгчдэр юм байна гэж та бүхэн өөрсдөө хараач гэж ятгаж байна. Амен. Алийн болгон бид зөвхөн өөрсдийнхөө итгэлийн амьдралтай бид зурлах юм байна. Түрүүн би тоглоом мэтээр ярьсан боловч магадгүй 2019 оны турш сайн мэдээ хийгээгүй хүн байж магадгүй. Гэхдээ тэр хүн энд сууж байгаа бол би үнэхээр Бурхны гайхамшиг гэж хэлмээр байна. Яг тэгэхээр эзний үггүйгээр бид нар итгэлээр нэг ч алхам орчлох ямар ч боломжгүй байдаг. Тэгвэл эвэл орч болгон бидэрт байгаа эдгээр дутагдaltaй талуудаа бид нар хадгалсаар, хаацаалсаар байх уу? 2020 онд бид нар дахиад чирээд орох уу? Бити тийм байгаасаа гэж хүсэж байна. Харин та эзэнтэй хамт шинээр ихэл. Амен. Учир нь та эзний дотор байвал юу илээ? Шин бүтээл юм аа шээс. Амен. Би таныг хараад нөгөө л нэг жагаах байжтэй гэж хэлж байгаа боловч таны итгэл дотор, итгэлийн амьдрал эзэн таныг өдрөөс өдөрт шин болгох юм шүү гэдгийг тунхаглахтай маш их таатай байна. Амен. Одоо дараагийн хэсэг рүү оръё. 20 дугаар эшлэлээр ингэж хэлсэн. Иймээс бид Христийн төлөөх элчин сайд юм. Бурхан биднээр дамжуулан ятгах байгаачлан Христийн төлөө та нараас бид гоё Бурхантай эвлэрцгээ гэж хэлж байна. Маш гайхамшигтай эсэх учраас би дахин уншиж өгье. Иймээс бид Христийн төлөөх элчин сайд юм. Бурхан биднээр дамжуулан ятгах байгаачлан Христийн төлөө та нараас бид гоё Бурхантай эвлэрцгээ гэж хэлж. Илч Паул Коринтотойхонд бичсэн ерөөхдөө 2 дахь загтал гэж үзэж байгаа. Тэр хэлж байна. Иймээс бид Христийн төлөөх элчин сайд юм аа гэж хэлж байна. Мэдээж тэр өөрийгөө хэлж байна. Би бол Христийн төлөөх элчин сайд юм аа гэж. Миний ярьж байгаа нь, миний хэлж байгаа нь, миний тунхаглаж байгаа нь энэ миний төлөө биш. Би өөрийнхөө төлөө биш. Би өөрөөрөө биш. Юу ч хэлсэн. Христийн төлөөх элчин сайд би байгаа юм аа гэж хэлж. Бид ихэхдээ ер нь Бурхан миний төлөө л гэж боддог тий. Тэгээ би юм жаахан, тэгээ би юм сул дараа би юм одоо тий ийм гимтэй, би муу юм чинь тэгээ Бурхан л миний төлөө гэж бид нар ойлгож байна. Гэтэл үнэндээ тэр итгэлийг хүлээн авснараа, тэр авралыг бид хүлээн авснараа Бурхан дотор байж бидэртэй шин бүтээл болсноороо бид Христийн төлөөх элчин сайдар болдгиймээ гэдэг Илч Паул Коринтотойхонд маш хариуцлагатай хэлж байгаа. Бид гэж байгаа нь Паул бас тэднийг ч гэсэн хамтдах гинэ гэж бид нар ойлгох хэрэгтэй. Ганцхан сонгогдсон хүмүүс элчин сайд байгаа л дээ, магадгүй пасторууд ч юм уу их мундаг хүмүүс л одоо Христийн төлөөх элчин сайд юм байна гэж битгий эндүүрээр. Эзэн бид бүгдийг хэлж байгаа. Бид гэдэг нь ямар утга учиртай юм бэ гэхээр түүнд итгэсэн, түүний нэрээр дуудагдсан хүн бүрийг хэлж байгаа. Бид Христийн төлөөх элчин сайд юм аа гэж хэлж. Та өөрийгөө инхүү харж байна уу? Би бол Христийн төлөөх элчин сайд гэж та ер нь төсөөлж байна. Мэдээж элчин сайд гэдэг үгийг бид бүгдээрээ мэдж байгаа тийм. Бүгдээрээ насанд хүрсэн хүмүүс байгаа учраас. Бид Христийг төлөөлдөг гэсэн. Бурхныг таньж мэдгүй байгаа. Сатаны боолчлол, муу сүнсний дарал дор байгаа тэдгээр алдагдсан сүнснүүдэд Христээр аврагдсан бид яадаг гэж байна. Христийн төлөөх элчин сайдар юм аа гэж хэлж. 2020 онд та яг ийхүү амьдраарай. Та магадгүй арай шийдэж амжааг байгаа бол тэ та арайхан зоргилж амжааг байгаа бол би яг энэ цаг мөчид эзнүүгээр ятгач. Та 2020 онд Христийн төлөөх элчин сайд болж амьдраарай. Эзэн бидэнд хангалттай хүчийг, хангалттай сүнсийг, тэр хангалттай нэгүслийг өгсөн. Амен. Эзэн бидэнд цаг хугацааг,
жилүүдийг зөвшөөрсөн. Тэр эзэн бидэрт хайртайгаа. Тэр эзэн биднийг ямар их анхаардаг вэ гэдгээ харуулж өөрийн үгээрээ тэр биднийг ятгадгаа гэсэн үг. Амен. Тэгэхээр энэ их боломжийг би дахин хэлхийг хүсэж байгаа. Энэ бол өнөөдөр бидэд үнэгүй ирээгүй маах туснаар. Христийн асар их зориулалт, золиостойгоор та бидэнд ирсэн. Харин бид маш их азтай хүмүүс. Бид үнгүүгээр энэ аврал, энэ үүрэг, энэ нэгүслийг хүлээн авах аль хэдийн авсан ерөөлтэй хүмүүс юм байна гэж харж. Амен. 21 дэх эшлэл. Нүглийг үл мэдэгч түүнийг бидний төлөө тэрээр нүгэл болгосны учир түүний дотор бид Бурхны зөвхт байдал болох юм а гэж хэлж байна. Христийг ямар гайхамшигтай тодорхойлж байна. Юу гэж хэлж байна? Тэрээр нүглийг үл мэдэгч түүнийг бидний төлөө гэж хэлсэн. Есүс Христ нүглийг мэдэхгүй гэж хэлж байна. Есүс Христ өөр хэлбэл нүгэлгүй гэж хэлсэн. Гэтэ та нар боддоо тэр нүгэлгүй нэгэн нүгэл болсон гэж хэлж байна. Хэний төлөө? Та бидний төлөө, бидний авралын төлөө, бидний амьдралын төлөө яасан байх нь? Нүгэл болсон гэж хэлж. Өнгөрсөн 7 хоногт биш Крисмас баяраар тэний өмнөх эзний өдөр ариун зоог хамтдаа хийсэн байна. Тэгэхээр ерөнхийдөө ариун зоогийн үеэр эзэн миний зүрхсэлд өгдөг маш хүчтэй мэдрэмж нь юу байдаг вэ гэхээр түүний нэгүслийн мэдрэмж байдаг. Ямар их үнээр, ямар их золиосоор эзэн биднийг аварсан юм бэ гэж. Тэгээ би та бүхэн сонирхолтой хуучин гэрээнээс нэг хэсэгэн зүйлийг дурдахыг хүсэж байна л да. Та нар хуучин гэрээнд майхан сүм байсныг мэдэх үү? Хуучин гэрээний үед Израильчууд яасан бэ гэхээр майхан сүм байдаг байсан. Тэр сүмөө босгоно, тэр сүмөө авч явна, тэр сүмөө дахиад ингээд зөөрлөн. Тэгээд тэнчэнэ яадаг вэ гэхээр онцгойлон бурхнаар сонгогдсон, томилогдсон иш үзүүлэгч нар л ордог байсан. Тэгээд тэр иш үзүүлэгч нар тэр сүм рүү орохдоо тодорхой зүйлсүүдийг бэлддэг байсан юу вэ гэхээр хамгийн чухал нэг зүйл нь юу байсан гэхээр бэлхүүсээрээ нэг бүсийг ороодог байсан. Тэгээд тэр бүсний үзүүр нь хаана байх хэвээр гэхээр тэр майхан сүмийн хаалгын гадна байх хэвээр. Тэгэхээр тэр осны үзүүрээс нэг иш үзүүлэгч тийчээ барьж явах хэвээр. Жил болгоны тэгээд одоо тэргүүн дахиалч нар тэгээд тэргүүн иш үзүүлэгч нар тийшээ орох хэрэгтэй байдаг гэсэн. Тэр сүмийн дотор тэгээд нэг хид хідэн хэсэгт хуваагддаг байсан бөгөөд хамгийн чухал газар нь юу вэ гэхээр ариунаас ариун газар байдаг гэсэн. Тэр дахилч, тэр иш үзүүлэгч, тэр ариунаас ариун газар руу яаж ордог вэ гэхээр бүх израильчуудын гим нүглийг аваад өөрөөр хэлбэл гим нүглийн төлөө жилд нэгээс 2 удаа тэр ариунаас ариун газар руу ордог гэсэн. Ийхүү орохдоо тэр дахилч эзний өмнө бүх гимээ улааж, тэр гимшиж, за мэдээж бас яах вэ гэхээр ариун амьдрах хэрэгтэй байдаг. Хэрвээ тэр дахилч гимтэй байгаад тийшээ орж зүрхэлсэн бол орсон даруйдаа тэр дахилч яадаг байсан бэ гэхээр үхдэг байсан байна. Яг тэр гимтэй учраас. Тэр орж байгаа газар юу гэж юм? Ариунаас ариун газар буюу бидний эзний яах вэ? Орших газар. Та бүхэн энэ дээр маш их анхаараасаа гэж хүсэж байна. Тэр ариунаас ариун газар бол бидний эзний сүнс оршдог газар байсан. Харамсалтай тохиолдлууд зарим дахилч нар гимтэй байсан учраас тэднийг нөгөө бэлхүүсээрээ яасан? Ороосон олсоор нь татаж гаргадаг байсан. Татаж гаргадаг. Бидний эзэн ариун учраас тэр ямар ч гим зэмгүй тэр нүглийг мэддэггүй гэж Библиэлд хэлж байна. Тэгвэл хамтдаа нэг зүйлийг зурглаад харъя л да. Есүс Христ бидний төлөө юу хийлээ? Тэр ариунаас ариун газар руу бидний бүх гмийг үүрээд яасан байх нь? Орсон. Есүс Христ үхлээрээ бидний бүх гмийн төлөөсийг яасан? Төлсөн. Одоо ариунаас ариун газар хаана байна вэ? Бидний зүрх сэтгэл байна. Амен. Өөрөөр хэлбэл Христийн үнэнтэй золилтоор дамжуулаад эзэн ариун сүнсээрээ тэр ариун оршихуураа бидэнтэй үргэлж хамт байх болсон. Амен. Тэгвэл та өнөөдөр өөрийгөө одоо болт гимтэй би сул дорой би бузар гэж харсаар байхгүй.
Үндэ бид нар нэг л залбирлаар дамжуулаад тэгээ нэг гимшлэр дамжуулаад бид нар эзний ариун сүнстэй хамт байх боломжтой болсон. Өнөөдөр энэ нь хүн боломжтой болсон. Ганцхан энд сууж байгаа хүмүүст ч биш. Үйл итгэгч нар ч гэсэн бид нар сайн мэдээг тунхаглаад Христийн үгээр босгон байгуулад тэд эзнийг хүлээн авах юм бол тэд ч юм адил ариунаас ариун газар буюу эзний сүнс орших газар болно гэсэн. Амен. Ямар гайхамшигтай эвэлийг эзэн бидэнд өгсөн юм бэ? Бид өөрсдөө хизээч дутуу үнэлж, бид өөрсөндөө хизээч гутарч болохгүй. Өөрөөр хэлбэл бид хизээч бууж өгч болохгүй гэсэн. Тэгээ энэ зүрлийг бодохдоо эзэн маш их талархсан. Юу вэ? Тэгээ ариунаас ариун газар те дахилчил жилд нэгээс 2 удаа ордог байхад харин одоо бид яаж ийн? Үргэлж эзэнтэй хамт байж штэ. Та үүнд итгэж гин үү? Яг одоо таны зүрхсэлцэр эзэн ариун сүнсээрээ дамжуулан хамт байгаа гэж итгэж гин үү? Тэгээ усан баталгаа хийлгэж байгаа хүмүүсээс бид нар маш чухал нэг асуулт асуудаг. Есүс Христ одоо хаана байгаа вэ гэж. Тэгээ тэдний хариулах ёстой зөв хариулт нь юу вэ гэхээр миний зүрх сэтгэл дотроо гэж хариулж байгаа. Тэгэхээр эзний хэлсэн үг гайхамшигтай үнэн байгааз. Тиймээс хин нэг нь Христ дотор байвал тэрээр шин бүтээл юм аа. Тэрээр цоо шин юм аа. Тэрээр гимгүй юм аа. Тэрээр ариун юм аа гэж эзэн хэлж байгаа. Энэ нэгүслийг бодохдоо эзний энэ их гайхамшигтай өрөөлийг та нар үнэхээр санахтаа энэ 2020 онд хүчтэй алхаарай гэж та нэг уриалж. Би та бүхнийг ятгаж байна. Ямар нэгэн чухал шийдвэр байгаа бол цагаан сар хүртэл битээ хойшлуулаарай заа. Тэ? Тэгээ цагаан сарын дараа тэгэхэд Мартин ам байгаа шүү дээ, тэ? Тэгэхээр би та бүхнийг ямар ч шийдвэрээсэн яг одоо шийдвэр гаргаасаа гэж хүсэж байна. Христийн сүм болсон. Эзний ариун сүнс орших газар болсон. Түүгээр сонгогдсон, түүгээр дуудагдж аврагдсан та бүхнийг би Христийн нэрээр ятгаж байна ах тусараа. Хамтдаа 2020 онд Христийн төлөөх элчин сайд болж үүргээ ухамсарлаж цагийг үнэлж цагийг аварч муу сүнсийг эсэргүүцэн нөгөө талд Христийн хаанчлалын төлөө өдрөөс өдөр шинэ амьдрал дотор босгон байгуулах болтугай гэж Есүсийн нэрээр та бүхнийг өрөөж байна. Амен. Хажууд хамтдаа суудлаасаа босоод хажууд байгаа найздаа та бол шинэ бүтээл юм аа гэж хэлэхгүй.